Дулган түүний султаад, дүү нар нь хүртэл дуртай. Хөөрхөн түүний султаад, дэлхийн хурлаар өсөн өсөн түүний карьер. За, сайн байцгаана уу? Ямар гоё. Эй. Аа. Бид нар одоо хоол зинжин. Шинэ жилийнхаа юмыг бэлдээд ингээд байж байна. Маань Марк шултан, тэгээд одоо нөгөө нэг зарим нэг гिचинүүд нь ирээгүй л байна. Тийм, бид нар гол ирээд байна. Нэг ийм байдаг та, тэр нэг юм гүйж ирдэг тий. Бид хэд одоо ингээд аймсан цоортол хичээж байна нээрээ. Ёо. Доогуур моогоор харуулаач. Тэр нэг. За, Бямбах амар хошиглож байна. Е ийм их маах юм гоё шүлдэг манай Бямбах. Энд их маах бол яг ямар ч хийцгүй ам нь хөдлөл хүн амьтан загнаал ямар ч хийж байгаа юм байхгүй. Гар нь ерөөсөө хөдөлдөггүй, ам нь л хөдлөөд байж байдаг. Одоо хийж штэ болоогүй. Энд хүслэн байна. Энд би байна. Баяртай. Эндээс хэн ч гарахгүй заяа. Мега стайл. Guys, Анар ах ирсэн. Бямбахын ажлыг зөрч авсан байна. Hello, махарчиж байна. Тулаач. Одоо бид нар дээр нэг хүн дөлгөөнөө байгаа. Дөлгөөнөө дэлгүүр гаргасан ажилгүй болохоор нь. За, бууз ажиллагаа эхэлж байна. Энэ манай гурилнууд тэнд ах маань мах дээр энэ чинь гэж байна. Зүгээр ийм юу байгаа. Ийм. Сайн. За, ерөнхийдөө бол энэ хоёр хүн ингээд хэн нь илүү гоё чимхсэн бэ гэдэг дээр хэрэлдээд явж байна. Энд дөк болохоор ингээд сайхан. За, энэ Анарыг харуулъя. Аа, энэ буузнууд. Бэж. Энэ миний чимхсэн бууз. Бямбагийн салтаа шиг бууз. Салтаа. За. За, ингээд нэг амтын тестлж үзэхээр ингээд ингээд байна. Аа, хөндлөнгөөр нь Би яг за билээ. Та хоёр одоо юун чамар хамаг? Хөдлөнгөөр нь үү, за. Пүү, өстө гадаа өстө өдөр хэсэг хүйтэнд Анар маань дан өмөдтэй сайхан шажин да. За, бид хэдийн хийсэн буузаа хүслэнгийн балкон дээр ингээд хөлдүүлсэн байна. Дотор Дотор хүн буйхаа чинь тийм дотор намын За, одоо заяа бидэнд лаа хэрэгтэй. Ийшээ битгий харуулаар энд л тоол хийж. Зайдас хэрэгтэй, уяа хэрэгтэй. Зайдас. Энэ бас тэр дээ. А би нэрнээс шал өөр болж. Сайн хоёр. Одоо үүрийн 4 цаг 47 минут болж байна. Тэгээ бид нар авах юмаа бичээд харилцаа сууж гэнэ үү. Энэ хоёр гамбанзан дээр нөгөө нэг ногоогоо арчих гээд тавьсан байсан байхгүй юу? Тэгсэн чинь Эрхмэх дөөдөө хоёр харьцаа шөнө ингээ босож хяам талах идсэн байгаа байхгүй юу? Энэ юун дээр ногоо арчих гэж байгаа гамбанзан дээр хэрчиж байгаа. Одоо тэг энэ хоёрыг хар.